Баримд үзэгчтэй 7 хоног бүрийн бием гарагт үзэгч та бүхэнд хүрдэг. За дуудлага хууль зүйн нэвтрүүлгээд эхлэхэд бэлэн болж байна. За энэ удаад бид Орхон аймгийн цагдаагийн газартай хамтран за дуудлага хууль эрх зүйн нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. Болно гэж хэлтлүүлээ шүү заа яа. За. Лүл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 үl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 
За энэ хэд байна? 116 үеийн согтолтой байна тийм үү? Хиний эзэмшний машинтай юу? Өөр их аа. Хаа урж явна та? Энэ хүндээс манах энэ одоо нэг 200 м л яратай. Хаан согтууруулах ундааны зүйл ирэв дөө. Би гэрхийн яг урдаас нэг 50 м л яратай. Хаан согтууруулах ундааны зүйл ирсэн бэ? Эндээс нэг хий уугаад гарсан. Би энэ найзгаа яг алхуулд яг уу гэдэг шин нөхөд өгөө гэж суудсан. А найзгаа гэрч нь өргөж өгч явна. За буруугаа хүлээж гинүү те. Хүлээж яв. Авахт харга хэмжээ хариуцлага мэдж байгаа юу? Мэдж байгаа. Дөрмийнхаа заалтыг мэднэ үстэй те. Манд үйлчлэлийн жолооч согтууруулганда хэрэгэлсэн байна. Одоо ингээд ачилж байна. Ундаа уусан хэмжээс илүү өндөр байна. Нэг бүхэл 16 байна. Маш өндөр байна. Цэцлийн зэрвэл маш өндөр байна. За, маргааш байцгч шилжүүлж 400 мянгад оруулж жилээр ирэх хасагч байгаа. Гэтэл яг би энэ засамл руу гарахгүйгээр гэрлүгөө найзгаад хөлөө өгчийг бодсон. Тэгэд дөнгөж хөдлөөл 100 метр ч явгаагүй цагдаанд баригчлаа л да. Тэгэд одоо цагдааны юу жолооч нарыг битгий арх уусан үедээ жолоо бариарай л гэж хэлмээр байна. Энэ ундааны зүйл хэр их хийх хэрэгсэн бэ? Би зүгээр нэг пивнэс нэг 3 өрөнгөл 3 2 2 3 л уусан. Тэрнээс өөр юм байхгүй. Би шууд бүрэн хүлээж байна. Тэ. Жолооч нартай анхаарууллаа. Жолооч нар олоод хэлгээд нь юу? Арх амссан үедээ битгий жолоо бариарай л гэж хэлмээр байна. Энэ жолоод хэлэх юм нэг ихээс одоо ингээс ирэх асуулах. Одоо ингээс ирэх асууллаа. Ингээд миний буруу. Угаасаа би одоо хасалхын тодорхойлчлаа тэ. Баа зурчлаа. Гадаадөө нэг Үтгчтэй дуудлага нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. За энд бас бага насны хүүхэд жолоо ярьсан тохиолдол гарлаа. За жолоодох хэрхэн үнэмлэх вэ? Жолоодох хэрхэн насанд хүрээгүй. За үнэмлэхгүй бага насны хүүхэд жолоо барьсан учраас энэ машиныг бас ачаа харах хэмжээ авч дараагийн толбогдох байгууллага руу шилжүүлж байна. Харин яахаа арахгүй хэмжээ. Хэдэн настай хүүхэд вэ? 10? 7. Жотоны гол цураг өргөн үнэмлэхгүй гэж аавч хамаа шинэ гэдэггээр ингээ аваа явж болохгүй зүгтэй. Харин манай нэг унааны ч мөнгөгүй ч тэгээд манайхаа нэг өччих гэж гоогод талхар нөхө. Яаралтай нэг тийм ганц тус очих гэж бодлоо. Өөрсдөө байгаад аль хэдийн өдрөө сурдаг. Хаана хэдхүр амжилттай ямар. За өнөөдөр ханаас хаа урж авсан бэ? Ямар төвчлөлт гаргасна өөрөө мэдж байгаа юм. Аа мэдж байгаа. Би бичгүй байна тэмшин жолоодсон. Тэгээд автодес 6-аас автод автод 6-аас хооронд байлаа. Амар учраас явсан. Нээцгаа нэг унааны мөнгөгүй болохын нэг тусчтай мөнгө гэж отол гарсан. Хэдэн настай вэ? Жолоодох хэрэгхийн үнэмлэх байгаа юу? Байхгүй. Шин барьж чадах уу? Чадна. Ийм жолооны дүрмийн талаар мэдлэг байгаа юу? Байгаа. Таны хэлбэн дүрм нь оролцожсэн уу? Оролцожсэн. Жолоодох хэрэгхийн үнэмлэхийг авч явахгүй байх нь ямар эрсдэлтэйг мэдж байгаа юу? Мэдж байгаа. Яг энэ нөхцөлд ямар арга хэмжээ авах талаар мэдээлэл байгаа юу? Байхгүй. Амийн үлгэний дүрмийн талаар хэд мэдээлдэг? Мэднэ. Аа, одоогор эцэгийн хараа хайлтгүйс эсвэл төлхүүрийг олшруулах маркер хөөгдөд эцэгийнхэн мэддэггүйгээр гараж байгаа уу, төр зөвсөл тавьчихсан уу
тээр үйлслүүдэг авч хуйлсар хөдөлгөөнд орцох мэрсэр тохиолдол бас гардаг. Андер нөгөөхөн тэгээд зөвхөстэй арга хэмжээнд түр саатуулаад дараагийн шатны арга хэмжээнд байсан арга хэмжээ авчихсан. Дараагийн шатны арга хэмжээнд яг ямар ямар гол арга хэмжээ авагдаад эцэг эхчүүдэнд сануулад насан турш хүмүүст эцэг эхчүүдэнд сануулад дээр нь торгуулийн арга хэмжээ аваад түүнийг яг торгуулийн хэмжээнд авдаг. Тэр ерхий үнэлэхгүй огт үнэлэхгүй буюу ерхий үгүй ерхий асуултууд дээр зөв бодсон 200 мөнгө одоо төрсөн тухай өдрөөр 204-ийн дургуултаагаа 204-ийн дургуулыг тухайн одоо өдөр гарч ирсэн буюу өдөр байцагч нар аваад арга хэмжээ нэг аваад эцэгчүүдээр нь сануулад төгсөл арга хэмжээ авчихлаа. Гар дуустай байна мах чинь гар дуустай байна тий. Чиний өхөр мах ямар юуны мах яваа. Хоёр өхөр нэг адоны мах. Гарга 60-аас явсан тий. Тий нэг хөвснө альцаал яваа. Малын толгойд ч хэрэг байгаа юм. Сайн. Ба тэрийг харагч байгаа юм. Адны толгойд ирэх маш гарч байна. Толгойн хараад байна. Манайх нэг цаг арга хэмжээгээр явж байгаа. Энэ хоёр дэлүүд. А энэ нэр нь бордолгоч л байлгалт. Бордолгоч юмсан тий. 60-аас өглөө гараа. Өглөөсэн. Аач. Яа гэж хэлж байгаа юм. Энэ бас нэг хүнсний аюул бодоо энэ дугуугаа авсан гэх та тийм ээ бас тэр зам дугуугаа хагараад дугуугаа хагараад энэ дэрс анхаараад ариун үнцэр бас нэг хүний тийм өнөргөсний алхсан ч сарай бас нэг тийм болохгүй л бас нэг шороотой хэлсэн маха хэлсэн дээр энэ дэрс анхаараад та яг энэ шийдлэн шүү дээ яг энэ мах түүхэд ингэж ачиж аваа ирээд мань ямар ямар гिचг арим давж явах чадвар гэдэг энэ үнийг бас гिचг арим ер нь багийн дараас ингэдэ бас ингээд тодорхойлт тэгээд малын юмчс ингээд гарал үүс ингээд хэрэгсэл авах хэрэгтэй. За энэ дэргийн маань болохоор ингээд гарал үүс авсан байна. Хоёр өхрийн мах нэг адуун махт яваа байна. Архан гажралд зорж ингээд борлуулах зорилт ингээд явж байгаа юм байна. Тэгээд бичгүүрэнд бол ингээд нам журунд байгаа байна. Тэгээд одоо ингээд ийм бас бичгүүрэнд явах хэрэгтэй бас ингээд энийг бас ингээд нам журунд тав бичгүүрд үйлдүүлээ явж байна. Тэгээд энэ иргэн маа тий. За таны гарал үүс авчих. Манай хайлын нэмээд юм чинь хайр дээр бид биш. Тий. Аан дүүний банд дээр тийш тааж нөтлөн болсон шинэ. Шинэ бол. Отон хин билвэл. Хүн байна аа. Эмч чаан зэрэг. Одоо энд л одоо уцч л олж байгаа юм да. Бичнэ мал байв. 17 тооны мал байна. Хаша. Хаша. Ойн мах кемрэт төгч байгаа. Аймагсан доош уруудаа тэг шалгуулбай заа юу. Юу гин? Дээш уруудаа тэр малын хүмүүсийн дуудаад зогсгоо юм. Хүнээ дуудаа гэдэг. За. Танаа маш их тосолж төв. За. Арын номер яасан бэ? Тогос та боогод ирээ. Арын эцний номер өгөх гэж. Оо, нас мод янгуут нь ирсэн. Амгаар ийм усан дугаар байхгүй. Жолооч. Чи гараараа эцэг хийчих бай. Рахнаад чи яасан мод мөргөд яасан уу өвдөрчихсэн. Дөнгүүд нь тэгээд эртэнтэй дугаас захиалдаг газар нь байх юм биш үү? Номер хийх газар нь. Манай цагдаагийн газар энэ ТЭВ зөвсөлтийн албанд хандаад шийд дахин шинээр дугаар авах хэрэгтэй шүү дээ. Тэрийг нэр мэдэхгүй. Тэгээд мэдээд дугаар шинээр авах. Бидний дөрөлцүүлэхгүй заяа. Эний чинь хураа жаав. Тэгээд торгуулийн арга хэмжээ авах нь заяа. Багсуу. Бүгд надад гац.
Энэ 17 оны 8 сарын 22-ны өдрөө таны энэ төр үнэлт чинь дууссан бо дуусахгүй байна. 11 сар болтол хүчнтэйгээ гад өөрөө зуртаа батлагдчихсан гэсэн шүү. Энэ манай зомон цагдаан гадд ор очсон байхгүй эрдэнтэн цагдаа ингээд байна гэдэг. Хуцаад усуу тохиол лицензийн нөхрөө өөрөөхөө үеэр иргэнүүлэхтэйгээ эсвэл жолон курс дамжуулж сунгуулах хэмжээ авч байгаа. Хуцаад усын төр үнэмлэх бол ерөөдөө хууль ёсных биш гэж ойлгож байна. Хууль ёсных гэхээрээс харахан биш лээ. Одоохондоо өдөр чинь яг одоо үндсэн сандаа болохоор ихэнх хэрэгтэй, машин мэрх хэрэгтэй. А төр үнэлэх нь болохоор хугацаа гэдэг нь 6 сараар сунгаж төгсөв. Тэр ихэд энэ нь 6 сар дууссан байна аа. Энэ энэ дэвсэн жолооч нөхцөл өглөөд олцохдоо жолооны үнэлэх байхгүй. А бүрэн бүс дэвсэн өглөөд олцсон юм байна. А бүрэн бүс гэхэл ч одоо энэ их гэрэл шүү дээ тийм. Энэ одоо ойрын гэрэлд чадсан. Ол дээрээ орж ирж байгаа байхгүй. Энэ нь ямар эрсдэл дээр ялангуяа тодорхой байна. Ойрын гэрэл болох юм эрсдэлтэй юм. Ер нь хотоот хөдөлгөөнд гэлтүүлэхтэй замд бол ойрын гэрэлтэй явж байгаа шүү дээ. А тэгэхээр энэ хол дээр тавьж нэхлээд чи урдаас иж байгаа машин холын гэрэл чи төлбөө өсгч зам дээр бас гарах юм хэвчлэн хөдөлгөө. Ой хой энэ юу програм гацх нөхцөл бол байдаг. Тэгээ одоо би эрсэд игээ дахиад хийж үздэг юм гал байж энэ. Арга хэмжээ авах төлөв залтагаа. За 14-ийн 7-ийн 8 дахь залтаар хэмс жолооч явах үү? Та бичгээр байхгүй бол төслийн тухайн хуулийн хуулиар 25 нэгжтэй тэмцэнжийн төрөө тоог шидэх нь болно гэж байгаа. Жолооч нэг шүү дээ. Би очиж үнэлэхээ үнэлэх нь байгаа шүү дээ. Тэгээ үнэлэхээ орчих чигээр би жоохон юм үнэлэх гэж байж байна. Гэнэ одоо яг регистрээр ингээд шалглаа би 3 4 хилээ одоо үнэлгч аа нэг. Өөр өөнийхөө хийж үзэхлээр зүгээр гарч ирээд байгаа шүү дээ. За Архан аймгийн цагдаагийн газраас замын цагдаагийн тасгийн албаа агчид хэмжирвэн схэм тасгийн албаа агчтай хамтарсан эргүүл шалгалтыг зохион байгуулж ажиллаж байна. А энэ хүрээнд болохоор жолооч замын хөдөлгөөнд оролцохдоо болохоор тээврийн хэрэгсэл бүрэн бус гэрэлтүүлэг те мөн нэмэлт гэрлийг хийсэн зөрчлүүд нэлээх гарч байна. Тийм учраас нийт жолооч иргэдэд хандаж илгээд замын хөдөлгөөнд оролцохдоо тээврийн хэрэгслийн гэрэлтүүлгээ бүрэн мөн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг дүрмээр баримтлах ажиллагааг цагдаагийн байгууллагын зүгээс өрилж байна. Өнөөдөр 2017 оны 10 дугаар сарын 20-ны өдөр за дөнгөж цай замын цагдаагийн тасгийн албаа агчудаас эргүүл хийх явцад цэцэг төвийн энэ Lexus 400 марк автомашины одоо жолоочин согтуугаар тэврийн хэсэг нилээ одоо өндөр согтолтойгоор согтуугаар тэврийн хэрэгсэл жолоочсон. За албан үргээ гүйцэтгэж авсан цагдаагийн албаа агч бол шаарлаг тавихад зохтаах гэж оролцсон, хил амаар доромжилсон одоо үйлдэл гаргасан байгаа. За тэгвэл тухайн одоо согтуугаар тэврийн хэрэгсэл жолоочсон этгээдийг бол эрилжүүлэх байранд авчирч за яг одоогийн байдлаар автомашиныг нь дурмын ашааруу бас ачих торгуулийн арга хэмжээ аваад за яг одоо автомашиныг нь ачиж байна. Тэнд үү. Апарт дээр шиг хэрэгтэй. Тэр нэр зүгээр аваад. Тэнд үү. Нэг бүр 11-дээ гарахаар хэдийн өндөр хэмжээнд авах юм бол. Тэнд үү. Нөгөө өндөртөө орно шүү дээ. Ер нь 120-аас дээш бол цогтлогийн хэмжээс. Тогтортол. Тэгээ нэг мөхөл ихлэж мөхөл одоо явж байгаа. Нөгөө өндөр цогтлогийн хэмжээ шүү дээ. Одоо яг энэ тохиолдолд ямар ямар арга хэмжээ авах хэрэгтэй. Энэ тохиолдолд бол машины жуудад үнийн нөөцөл өгөх юм. Тэ
Одоо шөнийн 1 цагийн үед бас замын цагтай газрын хажуудалд нэг одоо архитект согтууруулахундаа их хэмжээгээр хэрэгэлсэн хүн бол хевтж байгаа байдалтай замын цагтай газрын хажуудлын одоо жалганд байна. За бид аль эрилжүүлэх байгууллага цагдаагийн байгууллага руу холбогдох дуудлагыг өгөөд за одоо цагдаагийн албан хаагчид эрхийг нь хүлээж байна. Зүгээр байна. Thank you.